тушаалтай холбоотойгоор дөрөвхөн асуулт асуусан. Та энэ асуултанд хариулж өгөөгүй, худлаа хариулсан. Дахиад асууя за. Та ягаад энэ газар нутгийн нэр өөрчлөд байна? Ягаад энэ улсын их хурлын бүрэн эрхт талдаад хууль зөрчөөд байна? Яаж бод 1975 онд энэ ардын хурлын тэргүүлэгчдийн 84-р зарилгаар улсын тусгай хамгаалтанд авсан говийн их дархан газар зүүн гарын говийн дархан газар болоод өөрчлөгдчихөө? Та сая хэллээ тэнд нэг хамгаалтын захиргааны дарга сэтгэлтэй тэр Ганбаатар гэдэг нь хонцгийн сэтгэлтэй нөхөр танд одоо толгойг чиргүүлээд өөр мэдээлэл өгөөд ийм юм швэ дээ. Яаж бод энэ Монгол улсын газрын зүгтэр байдгүй? Энэ манай их говийн дархан газар, энэ хонь усны гов маань, энэ хавтгийн нуруу, хөхөндрийн нуруу, тахин шар нурууны цаана байдаг, тэнгэр уулын цаана байдаг, ломын гов, номингийн говийн цаана байдаг, хятадын шинжээ уугрын лавьям яв, сантанху жинаан гацааны цаана байдаг, энэ зүүн гарын говийн нэр буюу жунгари гэдэг нэрийг авчир наачхва. Энэ дээр нэг хариулт өгөөд тооч. Энэ ховд аймаг руу нүүх ямар бодит шалтгаан шалтгаан байгаа юм бэ? Шинжилх ухааны техникийн ямар үндэслэл байгаа юм бэ? Ямар тооцоо судалгаа байгаа юм бэ? Нүүснэрээ ямар ахис твшил авчрах юм бэ гэж би танаас асуусан. Та надад ховд аймгийн булган сумын байтгагийн нутагт орших алтны жирчлэгийг арилгахад ойртмоор байна гэж хариулсан. Алтад ухаад байгаа алтыг яах юм тэгээд? Тэр чигт нь орхих юм уу? Хамгаалтын захиргаа нүүхгүй болохгүй нэ шатхууны зардал хэтрээд энэ хол яваад байна гэж байна. Алтайсан маруу иржлийн сургуультай уулзраас энд захиргааны дарга нарын хэдэн хүүхдийг 3 сургуульд дамжуулахын тулд цэнт тэнд сургая гэж байна. Гэхдээ та бүхдийн чинь дархан цаастай газрыг хамгаалж гэж төрөөс зардал чиргэл гаргаж тэнд байршуулсан юм байгаа үст. Тэгэхээр хэн нэгэн хүний дур хүслээр энэ хол ойрын шалтгаан тоочоод хилийн бүсгээ эзгүүрүүлэх, дархан газрын хамгаалтыг сулруулах, хүчгүүдүүлэх ийм төрлийн бодлого явж байгаа юм уу? Таны үед? Тэгээ энэ яах юм? Хилийнхэн яах юм? Онцгой байдлынхан, эрүүл мэндийнхэн газар хол байна гэд үргэв биелүүлэхгүй одоо таны жишгийг дагах юм. Таны хариулт бол үндэслэлгүй байна. Та 34 хүнээс 8 байгаль хамгаалагчд үлдээж байгаа юм биш үү? 3 дугаарт нь энэ таксиргээ нутгшуулахад 90 оноос тахиржуулах хэсэг гээд 95 оноос улсын хурлын тогтоолол тусгай хамгаалтанд аваад говийн эрх дахин цаасад газар болгоод энэ олон улсын такси судлал төсөл 99 оноос эхлээд хөрөнгө оруулалт хийсэн юм ээ. Энийг ооноор нь гаргаад өгөөч гэсэн та надад худлаа гаргаж өгсөн. 4-дүгээрт нь ховд аймаг руу шилжүүлэхэд ямар хөв хэмжээний зардал чиргэл гарах юм бэ? Улсын төсвөөс юу гарах юм бэ? Ямар хөв хэмжээний үйл ажиллагаа явуулах юм бэ гэсэн та энэ дээр нэг ч хариулт өгөөгүй. Миний шийдвэрийг дэмжинэ гэж итгэж байна гэсэн биз. Хууль зөрчсөн шийдвэр чинь бол дэмжиж чадахгүй. Та энэ 4 асуултанд хариулт өгч. За 80. Урт насны сайд, нэмж урт насны сайд. Асуултанд хариулъя. За, энх хамглан гишүүний асуултанд хариулъя. Энэ газар нутгийн нэршлиг болвол бид өөрчлөөгүй. Хамгаалтын захиргааны нэрийг зүүн гарын говийн гэж өөрчилсөн байгаа. За ер нь бол энх хамглан гишүүний асууж байгаачлан энэ хамгаалтын захиргааны нэрийг хуучин говийн их дархан цаазад газрын Б хэсэг гэж одоо буцааж хамгаалтын захиргааны нэрийг анхны нэршлэр нь одоо нэрлэх боломжтой ма. Энэ бол байгаль орчны сайдын тушаалаар нэр өөрчлөх бүрэн боломжтой. Прүторч гишүүн бас энэ саналыг хэлж байна. Тийм учраас бид нэр хамгаалтын захиргааны нэрийг говийн их дархан цаазад газрын Б хэсэг гэдэг хуучин нэршлэр нь одоо буцааж энэ сайдын тушаалыг өөрчлөх боломжтой гэж ингэж үзэж байгаа. За алтны нинжа нар тодорхой асуудал үүсгээд байгаа нь одоо 911 мянган га талбай тэр өргөтгөлийн хэсэг дээр бол өнгөрсөн хугацаанд нилээдгүй гарч исэн байлээ. Тэгтлээ бол аль нэг талын орхигдуулж өөрөөр хэлбэл өмнө нь байсан хамгаалтын захиргааныхаа хэсгийг илүү хариуцах эсвэл өргөтгсөн тал дээр нь илүү хүч хаях гэж байгаа. Энэ агуулгаар бол одоо байгаль хамгаалагч нарын ажлыг бол чиглүүлээгүй. Аль болох бүх цэгт хурц очиж ажиллах энэ чиглэлийг нь одоо хамгаалтын менежментийг зөв байлгах тал дээр одоо яам бодлого баримталж энэ асуудлыг оруулж ирсэн юм аа. За ер нь хамгаалтын захиргааг ингэ шилжүүлэхтэй холбоотой саналууд тухайн одоо орон нутгаас за мөн энэ хамгаалтын захиргаанд ажиллаж исэн ажилтан албан хаагчдаас ирж исэн хурлын протокол тэмдэглэлүүд бол байдаг юм аа. Энийг одоо байгаль орчны яам
одоо өөрөө санаачилж юм уу, эсвэл одоо манай салбарын юм уу, энэ тусгай хамгаалалттай газар нутгийн удирдлагын газраас гарсан санаачлал бол биш. Яг бодит амьдрал дээр одоо энэ захиргаагаа шилжүүлүүл яасан бэ? Бид нэр интернетгүй байна, тоггүй байна. Бас энэ хамгаалтын захиргаанд бол хүн ажилдаг. Тэгэхээр хүний ха нийгмийн асуудлыг шийдэчээ гэдэг энэ санал хүсэлтүүд бас удаа дараа ирж исэн байлээ. Би энэ шийдвэрийг гаргахаас өмнөх бүх ирж исэн бичиг баримтууд хүсэлтүүдтэй бас танилцаж үзсэн. А мэдээж бол энэ шийдвэрийг гаргахаас өмнө за энэ бас нутаг дэвсгэрийн захиргааны хувьд бол нэлээд асуудал дагуулж магадгүй шүү. Тийм учраас холбогдох материалуудыг одоо бүрэн судалж хийж тухайн шийдвэрийг гаргая гэж бас энэ тусгай хамгаалалттай газар нутгийн захиргааны удирдлагынхаа удирдлага мэрэгчлэнүүдтэй бас удаа дараа уулзаж энэ шийдвэрийг гаргасан юм а. Дөрөвдүгээр асуултыг бол би нөгөө тухайн хариуцсан мэрэгчлэнээр нь хариулуулж болох уу? Тодорхой танд хариулт өгөх баха. Хариуц мэрэгчлэлтийг хариулах. Хэ хариулах юм бэ? Хариулах юм байна уу? 80 86 За, энэ хамгийн гүшүүн асуултанд хариулъя. За, олон улсын тах групп бол өнгөрсөн хугацаанд бол ерөнхийдөө 2021 оны хүртэл 778 мянган долларын одоо хөрөнгө оруулалт буюу төсөл хөтөлбөр бол хэрэгжүүлсэн байгаа. Энэ болохоор 3 дугаар асуулт өөрөө танд болохоор яг нэг дэлгэрэнгүй байдлаар нэг оноор нь жагсаалж өгөөгүй. А ерөнхийдөө багцлаад бол алан бичгтээ дурдаж бол хөргүүлсэн байгаамаа. За, Бямсрынгийн хамгийн гүшүүн тодруулж суй. Та нар одоо худлаа ярих болоо ч тээ. Энэ говийн ирэх тахан цаасад газрын чинь Гов Алтай аймагт харьяалагдж байгаа хэсэг нь ховдосоо их вэ штт. Энэ алаг хайрхан байгалийн нөөц газрын чинь хэмжээ 36400 га байна. Шаргын байгалийн нөөц газрын чинь хэмжээ 390071 га байна. Уухтын байгалийн одоо энэ тахан цаастай газрын чинь хэмжээ 458400 га байна. Тонгхлын хэмжээ 170100 га байна. Нийтдээ сая 54971 га байна шүү дээ. Тэгэхэд та нар яаж яваад энэ 458.4% буюу 25% нь бухтад байдیں۔ 40% нь алтаад байд ийшээ явъя гэж яриад байгаа юм бэ. 8 хамгаалагч үлдээчэд яаж энэ том нутгийг та нар харах гэж байгаа юм? Энэ ард түмэн чинь мянган мянгаар надад гарын үс суруулаад өгж шүү дээ. Энэ эзгүүрүүлэх гээд байна, эзэнгүүлүүлэх гээд байна. Энд хулгай ангараад байна гэж. Яаж юм та нарад өгч чадж байна? Тэгээ худлаа мэдээл өгчөд би танд өгөөгүй юм аа. Дутуу өгчихсэн юм аа гэж сууж идэг. За, хэн хариулах вэ? За, 80. Уртнасан сайд, Нэмжээ уртнасан сайд. Ин хамгалал байгалийн нөхцөл За, их хамглан гишүүний асуултанд хариулъя. А байгалийн нөөц газар, дархан цаазад газрын газар бол хоорондоо хамгаалын захиргааны хувьд бол ялгаатай. Дархан цаазад газрын хэмжээгээр нь авч үзвэл 911 мянган га талбайг нэмэгдүүлээд 1.8 сая га талбайг говийн их дархан цаазад газрын Б хэсэгт хамааруулж байгаа маа. Байгалийн нөөц газар бол ерөн одоо тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хуулиараа саяны таны хэлж байгаа тоонууд бол тухайн орон нутагт хамаардаг. Өөрөөр хэлбэл хамгаалтын захиргаан дээр бид төр За одоо шинэ манди ачаа гэж шүү.